ажиллаж, салбарын эрдэмтэн мэрэгдтэй нэлээд сууд судалгаан дээр нэлээд суусан. Тэгээ хамгийн гол асуудал бол одоо энэ үндэсний лаборатори, Монгол хүний удмын сангийн лабораторитой болохол асуудал юм байна. Энэ бол Монгол улсын бараг цаашдаа орших уу тухай асуудал юм байгаа. Тэгээд энэ дээр үндэсний анагаах ухааны их сургууль дээр бас яг энэ лабораториудыг төшөглж байгуулахын зүйтэй гэдэг бас нэг юм шийдлүүдийг засгийн газрын төвчөнд бас бид нар ярилцсаж. Тэгээд одоо бид нар энэ дээр бас нэлээд шийдлүүд дээр энэ Солонгос их сайн шийдэлтэй юм байна. Хүн амынхаа энэ удмын санг хамгаалж үлдсэн, удмын сангийнхаа менежментийг их сайн хийдэг. Тэгээд энэ дээр бид нар нэг Солонгосын мэрэгчлэнүүдийг урьж ажилуулад тооцоо судалгаанууд хийгдэд нэг 60-аас 80 сая орчим долларын хөрөнгө оруулалтууд шаардлагатай юм байна гэсэн ийм тооцоонууд гарч байгаа. Тэгээд бид нэр шинжилх ухааны технологийн нөгөө нэгдсэн хүрээлэнгүүдийн баригдаж байгаа, нэгдсэн лабораториуд баригдаж байгаа тэр зөвшөөрлөөр дээр бас энэ удмын сангийн зангуудаа байгуулж болох юм аа гэдэг төслийг бид нэр хийгээд үндсэндээ техник тэнцвэрийн үйлчлүүдийн хийгээд дуусчихна. Ингээд удахгүй бид нэр үндэсний аюулгүйдийн зөвлөлтийн хурал дээр бас энийг танилцуулахар ажиллаж байгаа. За хүн амын хуулийн төслүүдийг харуулах аа. За улс орны нөгөө тогтоол заасан хуулийн төслүүдийг хэзээ оруулж ирэх вэ гэж байгаа юм байна. За ер нь бол ийм байгаа шүү дээ. Хүн амын удмын сангийн аюул байдлыг хамгаалах чиглэлээр улс орны бас томоохон тогтооллыг Тэмүүлэн гишүүн Батрын бид руу санаачилж батлуулсан. За энэ батлагсанаас хойш бас нэлээдгүй хугацаа өнгөрчлөө. Тийм болохоор засгийн газраас энэ тогтоолын хэрэгжилтийн талаар одоо Тэмүүлэн гишүүн асуулга тавьчихвар юм байна, тийм ээ. Тэгээд хэрэгжилтийг нэг ер нь уралдаж сонсох зүйтэй байх гэж бодож байна. За тогтоол заасан хуулийн төслийн дараа юу яах вэ? Хэн харуулдах вэ? За 81 дүгээр баныг өгье. Солонгоод хэд сайдруулъя. За өнөөдрийн бас хилцэж байгаа асуудал гэр бүлийн тухай хуультай холбогдуулаад бас бидний зүгээс бол энэ тогтоолын хэрэгжилтэй холбогдуулаад бас гэрлэгчд гэрэлтэ бүртгүүлэхээс өмнө ДНК-гийн шинжилгээ өгдөгөх боломжийг бол одоо хуулийн заалтанд бол тусгасан. Гэхдээ хэрэгжих хугацааг бол 2028 оны 1-р сарын 1-ээс бол одоо хэрэгжихээр бол тусгасан. Яг уу энэ суурь судалгаа зайлшгүй гарлахтай байна гэдэг бас асуудал байгаа. Тэгээ цаашдаа бас энэ чиглэлийн бас лабораторийн хүчин чадлыг бол сайжруулах дээр бас тодорхой төсөл бас судалгаанууд бол хийгдэж байна. Шүүх шинжилгээний ерөнхий гадаар бас ДНК-гийн шинжилгээг бас одоо шинжилгээний одоо чанарыг сайжруулах талбарт бас тоног төхөөрөмжийг бол бүрэн шинжилсэн. Тогтоол тусгасан одоо хуулийн төсөлтөд холбогдуулаад бас эрүүл мэндийн яамны одоо бас эрхлэх асуудалтай холбоотой асуудал байна. Тэгээд бид нараас цаашдаа үргэлжлүүлээд холбогдох салбарын яамдуудтай бас энэ асуудлыг бол үргэлжлүүлээд судлаад бас холбогдох хуулийн төсөл дээр бол ажиллана. За. Ганцэргийн тэмүүлэн дараа тодруулж өгье. За энэ 22 насны хуулийн тогтоолын төслийг та яг сайн үзээрэй. Засгийн газрын дээр хариуцлага тандараа. Тэгээ бид нэг асуулга тавина. Би он дээр дөрөв андуурсан байна. Зорилттой хөтөлбөрийг та өөх оруулж ирэх хэрэгтэй болчиход байгаа. Удмын сан аюул гэдэг хамаарах толботой. Тэгэхээр энэ нь 22-нд орж ирэх хэрэгтэй. За энэ хэрэгжилт байхгүй болчиход байгаа. За 23-нд та бүхэн яах ёстой вэ гэхээр генетикийн холбогдох хууль буюу генетикийн онцлогын тухай хууль, генетикийн судалгааны тухай хууль, гений сангийн тухай хуулиудыг оруулж ирэх хэрэгтэй болчиход байгаа. 23-нд заасан. За дээрэс нь 24-нд багтаж энэ судалгаанд цуурлаад ургийн явгын нэршлиг шинжилгээ хийх гэж болж байгаа. Яагаад гэвэл нийт Монгол улсын хүн амын чинь 700-800 гаруй мянган хүн амт чинь нэг өгтөй болж байгаа. Авг нь цус оролтоо сэргийлэх олон улсын хэлэгчиг чинь ургийн бичгээ хөтлөөд хамаатан дотор суудаггүй байх. Авг нэршлэрээ зохицуулдаг байх. За техник технологийн шиглэлээр генетикийн лабораторид зохицуулдаг байх асуудал болж байгаа байхгүй. Тэгэхээр энэ гурван суур ажлыг бид нар зайлшгүй хийж цаашдаа Монгол энэ гэр бүлийн үндэс болсон овг удам угшил одоо цэвэр бас болох гэдэг. За одоо улсын хурлын гишүүн жигжиг зүрхний чимүрэн асуултаа асууя.